소린 가르완 타이슨 송탄 메르금 바야지 테르금 바야지 쓴 토드 엔후 얼금질리 가득도도와 다닉 오르긴 탱글 엔진 삼보르흥 오르글치 이외지와 호토가 몽글 소린 아튼 샤르츠르하 어느 뭉흣 이외지 호토가 TV타우 텔레비진 여름기회 자클 바즈라르크차 오담바트르콧 허유맨 아론타웅원의 헤든사린 헤든이어드라 자 이렇게 미치기 언시 댄스리 이렇게 문득 바뚝뚝 다닉 TV타우 텔레비진 소컴 바고슨 어떤 비스리가 나왔던 허유맨 아론타웅 앱트루득 안질타 어르스슨 톱 사이트 우르긴 겐튼 어슬린 다아트글링 이렇게 샤그너주와나 아츠케임린 데이티 후승이로의 프락티칼 다아트글 캠파인 다트린 같은 자클도 바이러 막나 허이르맨 가론 타워 옹기스 바나 바이러 오르기 자 인게 바탁트다 바이러 오르기 바스임 사이큰 메달타 임바인 인게 오기테라 바이러 오르기 잠질 투세 아트 메달 자 바이러 오르기야 Этади гардуулж байгаа, гардан авч байгаа хоёр ирхэм уран бүтээлчтэй уран бүтээлийн өндрийг хэмжилтийг давхар давхар хүсэн ерөөё. За тэмдэглэлийн дэвтэр үзэг эзэгний хамт. За нэвтрүүлгийн ивент тэтгэгч Grand Med тэмдэглэлийн бас гарын билгийг гардуулж байгаа юм байна. Баярлаа. За манай эмэгтэй сурын харваан тэргүүн байр эзэлсэн эрхэм хүний хаан өргөмжлөлийг үнсэн сонирхуулъя. Эрхэм хүндэд мөнх туяа танаа. Монгол улсаа хөгжүүлийн өрөөтэй TV5 телевизээс жил бүрийн үндэсний их баяр наадмыг өгтөн зохион байгуулдаг Оддын бэсрэг наадмын 10 жилийн ойн сурын харваанд 50 сумтан мэрэгэн байж тэргүүн байр эзэлсэн тул энэхүү өргөмжлөлийг хадгалуулва. Таныг урлагийн янжин самбурхан Монгол сурын алтан шар зурхаа өн мөнхөд ивэх болтугаа. TV5 телевизийн захирал Базар Арагча Улаанбаатар хот гэсэн байна. Баяр хүргэе. Шагналын Монгол улсын гавья чөжигчин Вандан гардуулж баяр хүргэе. Мөн ийм эрхэм бичгтэй эрхэм хүндэт мөнх туяа таныг TV5 телевизээс өгөн байгуулсан Оддын бэсрэг наадам 2015 нэвтрүүлэгт амжилттай оролцсон тул сая төгрөгийн гинтийн услын даатгалын эрхээр шагнаж байна. Аз Хэмрийн дээдийн хүсэн ерөө практикал даатгал компани Захирал Баяр Магна 2015 он гэсэн байна. Баяр хүргэе. Мөн Grand Med эмнэлгийн гарын бэлэг Grand Med эмнэлгийн хамт олны гарын бэлгийг гардуулж байна. Хамтран ажилласан байгууллага Мистер Пицца 7000 Титэм дизайн Эрүүл амьдралын үндэс Үндэс брэнд Чуд мине
Дачин дачи хот тайда Ургасан гэж ивэг хазарн баур хайда Сан тавиж уяа тойрод учир тайда Сайхан монгол адууг хайрдах ухаан байда Цагаан ова Номон дов Нудх тайлчуд мэнэ хамтран ажилласан байгууллага Мистер Пицца 7000 Титэм дизайн Эрүүл амьдралын үндэс үндэс брэнд Эрхэм болон наадамчин хүм минь ээ. Монголын TV5 телевизээс жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг Оддын бисрэг наадам 10 жилийн ой зориулсан энэ удаагийн баяр цэнгэл наадам энхүү тагш дүүрэн дэлгэр сайхан болж өндөрлөж байна. Өнөөдрийн энэ сайхан баяр цэнгэл наадамд Ухаан Самба, Уран Механ оролдуулсан хүчит бөхчүүд нь Арал бираар аглан барилдаж эрхи мэрэгэн харваачд шагаан харваачдын оноо мэрэгэн цэц тавиаж хурдан шанц төлгүүдийнх нь хүч чадал хурд хүчин тагш дүүрэн сайхан наадцгаалаа. Ингээд дэлгэр сайхан зуны дунд сарын энэ сайхан цагдор бид бүхэн үндэсний баяр наадмын өдрүүдийг айсгүй өдрүүдийг тоолон та бүхэнтэйгээ тэр цагт Монгол бүх тэнгэрийн дор эцэг тэнгэр ижи газар дайхнараан дэнж газраан хотолцуулан дэлгэр сайхан наадхын ёроолыг өргөн дэвшүүлж наадмаараан сайхан баярлаж сэнгэрэ гэж хүсэн ёрооч байна. Оддын бэсрэг наадмын ерөнхий ивент төгч Эрүүл Монгол хүний төлөө Grand Med эмлег Дэлхийн брэндтэй дэнж хот хойтол наад цай Pepsi Practical Tatl